Одоо хэрвээ XM дээр одоо дансгүй бол тий, одоо миний энэ нөгөө миний live байж тий, одоо YouTube дээр яваад байгаа live тэрний доод талд нь одоо нөгөө description хэсэг дээр тий, одоо ингэж гаргаад одоо энийг more гэдэнгүүт энд ингээд дэлгэрэнгүй юунууд гарч ирж байгаа. Тэгэхээр энд байгаа энэ линкэн дээр дараад дансаа нээнэ гэсэн үг. Тэгэхээр энэ линкэн дээр ингээл дарчихсан бол ингээл болоо. Одоо get started гээл те. Тэгэл одоо энэ дээр ингээл одоо бүртгэлүүдээ хийгээл одоо нөгөө бичиг баримтаа бүртгүүлээд ингээд XM дээр дансаа нээнэ гэсэн үг. А за үгүй, би XM дээр данстай гэж байгаа хүмүүс гэх юм бол одоо энэ XM-ийн вебсайт нь байна шүү дээ. Энэ чинь ингээд монгол хэл дээр болчихсон. За тэгээд тэрэн дээрээ бол энэ дээд талын аккаунтынхаа одоо энэ данснууд руугаа дараад, за энд шинэ данс гэж байгаа тий. Энэ дээр нь дараад бодит данс гэж дараад, за мета 5 4 тий. За үргэлжлүүлэх. За тэгээд аль одоо юу энэ дансыг авах юм тий. Стандарт, микро, ультра гэдэг ингээд данснууд байна. Энэ данснуудаас өөрт одоо тохирохыг нь сонголоо. За энд хөшүүргээ сонгоно тий. Хэдийн хөшүүрэг тийм. А тэгээ энд болохоор энэ партнер танд партнерын код байгаа юу гэд байгаа. Энэ дээр ерөнхийдөө энэ password, энэ партнер код гэдэг дээр нь дараад тэгээ энэ партнер кодыг оруулах шүү. Энэ 494 PH гэд. За тэгснээрээ ер нь юу яаж юм гэсэн үг. Одоо ингэ бүртгэгдэж чинь гэсэн үг.